Монголд байж байгаа байжсэн 6 жилдээ надад ер нь хэлийн айлгын талаар ч юм уу тэгээд ар Монголын хамдунаас мэн тэгээд танаас Монгол хэлийг яаж сурсан бэ гэсэн ийм асуулт асуужсэн юм. Тийм. Ийм асуултад толгорч байсан. Өвөр монголчууд ер нь тэнд байсан өвөр монголчууд ганч фи биш их олон хүмүүс энэ асуултад толгордог гэлээ. Энэ асуултад толгорход бол үнэхээр одоо ойлгоч биш, инехч биш болдог. Яг үндэ бол би монгол хүн учраас монголоор ярьдаг. Энд яг ямар ч хариулт хэрэггүй. Тэгээд үнэхээр одоо энэ асуултад ийм одоо хариулахэд ч ийм асуулт инехч биш, ойлгоч биш асуултад толгораад байсан болохоор өвөр монголчууд нэг анигаж байгаасан байлээ. Тэр анигоны юу гэхээр одоо таны улсад бол англи хэл сурдаг гэж дээ гэж монголчуудаас асуудаг юм байна. Тэгээд тийм ээ тийм. За тэрдээ ч айдл одоо босод гадаад бүрэнд бол монгол хэлийг заавал аль биесээр сурдаг шүү дээ. Монгол хэл нь монгол төр байх тийм. Тэгээд ингэж хэлдэг юм байна л да. Энэ бол анигаа байна л да. Гүүч энэ анигаа байна гоо. Гэхдээ энэ монголчууд нэг юм ойлгох хэрэгтэй. Юу яг бол энэ одоо хятад юм уу орос шиг юм том гүрнүүд чинь ийм том үндэснүүд чинь одоо манай монгол шиг ийм хүн ам чөөхөнтэй ардмын хэлийг сурдаг ба штэ. Одоо жишээ нь Бурятад гэхэд нэг тийм ээ нэг орос нь одоо эсвэл олон орсууд монголын одоо Бурят аялгаар бас час шиг яраад явдаг. Бурятчуудтай Бурятар нь Бурят аялгаар нь хэлдэг гэсэн ийм явдал байхгүй штэ. Хятад ч гэсэн одоо хятад тон өвөр монгол хятад их байна сурчсан байна. Гэвч одоо тэд монгол хэл сураад монголчуудтай монголоор хэлцдэг гэдэг ийм юм байхгүй штэ. Харин өвөр монголчууд бол хятад хэлийг сурдаг. Энэ юм л шүү дээ. Тэгээд одоо мэдээж нэг чөөхөн мэрэгжлийн хүмүүс жишээлбэл тамнуулын алавч юм уу, гадаад одоо харилцаа, гадаад яамны, гадаад төрлийн яамны ч юм уу. Ийм хүмүүсд бол мэдээж өөр өөр гэлдэ. Тэр бол чөөхөн хүмүүс сурдаг. Тусгай сургууль байдаг. Тэрнээс босно бол тийм биш ээ. За Монголд байх таа. Хотоо гэж хараадж ирсэн мө. Тийм. Харагдчихсан. Харагдлыг байх юм мэдээж. Монгол улсын хилд хүл тавьсан өвөр монгол баг бүр энэ хараалаар харагддаг юм шиг байна лээ. Одоо ухаан нөгөө юм чинь дур бохрох үйл бол энэ чараа шүү дээ. Энэ үгүүлж бэлэн байдаг. Тэгээ энэ бол логог нь бол нэг амхой хатад муу хатад гэсэн үг л дээ. Би энэ хараад дээр эхлээ харахад их гомддог байсан. Тэгээд өөрийнхөө нэг хоёр дахь номонд бас биччихсэн. Энийг тосгоо нэсэд болгоо. Гэвч өнөөдөр батхад бол яг үнийг хэлэхэд бол харагдсан юм яах вэ? Харагдсан үед бол зүгээр өөрийнхөө түүхийг мэдхөө байм гэж би ингэж боддог. Адилхан Монгол нэг нэг одоо амхой хатад гэж хараагаад явах үгүй. Ийм л асуудал. Энэ хараад яаж бай болсыг гэдэг би их нэг Монгол гэдэг. Энэ ойлгүй гэж батсан. Тэр монголчууд одоо алингуяа маныг өр өддөг тий. Ингэж хараахсныг өр өддөг. Монгол улсын иргэд тэнд одоон жил амьдарсан өр монголчууд л хэлдэг. Энэ бол одоо маам гэдэг нэг хүн ээ. Хөл тавих гисгэх газар гоо гэдэг намнаас болсон. Тэр нам дээр бол одоо 60-аад онд хятад бол одоо саяны усгал гэдэг болж явах үед бол эл бол гэдэг хятад дээр хүнийг суулгаж чосыг хэлжсэн гэдэг ийм тамтгал байдаг гинэ. Тэ. Газар шарахсан ормаар юм байна. Би хараад баншааг. Ингиж хэлдэг. Бас нэг бүлэг нь болохоор энэ бол одоо Оросд 7 жилийн турш монголчуудын одоо үндэсний үжилийг үгүй болгох юм тэлээ. Өвөр монголчууд гэж үгүй болсон шөө. Уссан. Уссан. Тэд бол зөвөр л хэтэй хэлсэн гэж. Ингэж сурталчилсан дээр албатай гэж. Ингэж бас тайлбарладаг. За энэ бол угаасаа уус өөрөөр их яс байдаг байх. Энэ хараад юм бай болох одоо энэ хараадаар өвөр монголчуудыг харахад бас үлчсэл байх. Гэвч би бол өөрөө бас өөр нэг дүмтэй. Юу гэхэд бол энэ бол эцсийн нэг өвөр монгол манай монгол гэдэг энэ ухсааны одоо өөрийг нь өөрөөсөн босод орон нутгийн хүнийг дургуй хэрэгт бас нэг хамгийн одоо дургуйчсан хараалаар хараад байгаа тийм. Одоо жишээ нь манай нутагт бол үндэн өмнө талаас одоо арчгүй шүү нэ монголчууд дүүдэлч ирээд одоо сүлийн үеийн гэгэрлийг авчирсан. Тийм. Маш олон одоо энэ бичгийн соёл тийм ээ. Гэхдээ байранчууд уурлах юм уу гомдох үед дургуй хэрэгт бас арчнууд гэж хараад байгаа. Муарчнууд гэж хараад байгаа. Ирсэн ч юм уу тийм янз янз хараад байгаа. Тэгэхээр яг үүндээ харахыг харагдсан боловч яг сэтгэлийн чанар нь бас тийм жаавал одоо тэгж харч байгаа нэг нотгасаа хөөгөөд гаргачих ч юм уу жаавал одоо амгадсан одоо ардтан байх ёстой гэдэг нь бас ийм хэмжээний биш ээ. Энэ бол одоо энэ манай нүүдэлчдийн одоо
өөр нутгаас ирсэн нэг нэг үжин яддаг. Багсаар одоо гадуурхдаг. Ийм нэг хэлбэр юм уу гэж би ойлгож байгаа. Тийм л байна. Одоо жалгийн үжил гэж бас хэлдэг. Гоож алах гэж. Гоож алах үжил тийм. Тийм л асуудал байна. Өөр Монгол хүн хятадыг хөрөх үү гэсэн үг байдаг гэсэн. Тийм үү? Өөр Монгол хүн хятадыг хөрөх үү гэсэн үг бол их одоо үнэхээр сонирхолтой үг юм байлээ. Их сонир үг. Намайг одоо Монголд Жоны мэд сониноо сарвалжлагч. Жоны мэдний дараг Отхон Баяр сарвалжлагтаа бас тэгж асуусан. Тэр үед би энэ асуултыг хариулаагүй. Үнэхээр энэ үгийг сонссоос дараа бол юу хэлэх вэ? Олох үед танаас юу гэж асуусан бэ? Яг ингэж асуусан. Жоны энэ юу өөр Монгол хүн хэттэй өрхөө гэж манай энэ тайлдаг гэж. Та яаж энэ энэ үгийг та яаж ойлгох вэ гэж. Тэр энэ үг юу гэсэн үг бол би үл ингэж бодож байгаа. Өөр Монгол хүн хэттэй өрхөө гэдэг бол монголчууд хэттэй өрхөө гэсэн үг. Түүнээс биш одоо Монгол хүний нэг хэсэг нь хэттэй өрхөө нөгөө хэсэг нь хэттэй. Та сайн гэсэн үг. Энд тэр юу гэсэн үг гарч ирж байгаа нь манай одоо энэ ара өөр Монгол цаашлуул дэлхийд байгаа өнөөдрийн тахан сорсон монголчууд би юу эсэ хэдий жирэвтэй юм бэ? Тэгээ угаасаа жирэвтэй байсан мөн өнөөдөр жирэвтэй болсон мөн гэсэн асуулт байна. Би одоо өөрөө бас нэг 50 гарч байгаа хүн. Ара өөр Монгол одоо баруун Монгол цаашлуул хажаар Монгол хэлмэг Монгол бурят Монгол гэдэг network Монгол болгоноос нээжд байна. Хүмүүстээ би жинхэнэ одоо ажилчтай байсан. Тэр над нэг юм ажиллагсан. Юу гэх өнөөдөр монголчууд ингээд гаднаас нь харахад ганц хайр сайн юм гэдэг ингээд үг солих үед их өөр өөр шиг харагддаг. А гэтэл яг ингээд за нэг 50 хүн суугаад хоёр юм яриад цаашаа орохоор яг адилхан байдаг. Өөрөөр хэл тэр дотоод сэтгэл нь чаана байгаа яг тэр монгол хүн гэдэг юм хөөрөн байдаг. Ялангуяа 10 хүн монгол шиг одоо нэг дүмж салаад нэг дондор нь хэлийн жураас жургадаад жоохон жил болж байгаа юм орн бол соёлынхоо хувь ялангуяа хүнийхээ хувьд шал өөр болчихмоо. Энэ бол хаач байхгүй. Тэ? Хүнээ жан араас шин бүрлдэн гэдэг энэ бол их маш урт удаан хугацаа түүхий он сар бүрлдэн шүү дээ. Одоо жишээ нь германчууд тэгж хэлвэл 2 дугаар дайны дараа салаад нэг 50 жил болсон. Одоо жооны хагсыг л явсан байна. Тэгээд тийм их өөр болсон уу? Үгүй шүү дээ. Тийм юм байх бодохгүй. Тиймээсээ энэ бол угаасаа шал бодлого. Энэ бол зүгээр л нэг одоо нэг хүмүүсийн одоо нэг юм яг жагомл юм л да. Би ингэж ярилдаг. Хэрвээ үнэхээр өөр монголчууд ажаагийг өрхөө гэдэг бол Монгол хүн хачаад өрхөхөл гэсэн юм жийл гэж. За Монгол улсад бас Монгол орны маань бүх одоо үнч болон болгоноос хүмүүс байдаг. Энэ дотор бол мэдээж ойрдууд тий. Бурадууд одоо ойрдоос л дөрөвдөж ах чинь гээд тэгээд олд гээд тэгээд бурадаас бас их байгаа. Тэгээд бүрийн төрийн одоо жигтгэлтнүүдэд нь дотор зөндөө байгаа одоо. Жишээлбэл одоо үеийн ерөнхийлөгч элэгд орч хүртэл одоо ороо ордголтой юм шүү дээ тий. Харин тэгээд эрентэй харьцуулах юм бол манай өвөр монголчууд ер нь чухам байгаа шүү дээ. Тийм. Тэгээд энэ одоо юунаас олсон бэл? Тийм ээ. Өвөр монголчууд бол Монгол улсад их олон тоогоор орсон гоо одоо олдлоо. Яагаад вэ гэхэд бол өвөр монголчуудын хувьд бол өөрөө одоо торох тусгаар болсан байгуулах ийм одоо мөрөөдөл бол ерөөсөн өхөөгөө ерөөс байсан. Ягаад гэвэл өвөр монголчууд бол хүн амаар орно. Нутаг дэвсгэрээр уужим. Ийм учраас ерөөсөн бол одоо торох тусгаар болсны байгуул хятадын одоо колоничлаас нэг л өдөр салан гэсэн. Энэ мөрөөдөл нь ерөөс өхөөгөө. Тэгээд одоо 11 оны Нарангирлт хаанаар одоо төвлөсөн гэн одоо төгснөл яаж үгүй хаа. Одоо энэ улсыг байгуулахад өвөр монголчууд бол үнэхээр их одоо идэвхтэй оролцсон. А одоо жишээ нь жарим намд бол 36 хошуу өргөдлөө аль бийсаар өгсөн гэж байна. Жарим намд бол 37 38 3 см тав байдаг. За ямар ч байсан ч гэдэг нь шүү дээ. Тийм үр дүн 49-оос эдийн хошуу 49-оос 37 38 хошуу нь өргөдлөө өгчсэн гэж байна. Тэгээд энэ бол юуг харуулж байгаа гэхээр тухайн үед өвөр монголчуудын одоо ард түмэн чамаагүй одоо дэд давхарч чамаагүй. Одоо Монгол торох тусгаар болсон байгуул. Яг улсын одоо Нарангирлт хаантай тэр улстай одоо нэгтэж орох гэсэн. Энэ санаа бол маш одоо гэвшиг тодорхой байсан тийм. А мэдээж 1945 онд дэлхийн 2 дугаар дайнд дуусахт бол одоо өвөр монголчууд тусгаар тогтлоо сэргийлэх дахин нэг одоо оролцсон. А одоо мөн тусгаар тогтлоо жаргалсан ч явдал бий. Гэвч одоо чадаагүй. Харин тийм а тэр одоо өнөхөр манай өвөр монголчууд бол
45 оны үеэр тэгээд одоо зүүн Өвөр Монголын зөөсгт бол зүүн Монголын ууртан засах гэж гарч ирсэн. Тэгээд ерөнхийдөө бол тус гарвал шүүх. Тэгээд тусгаар засаг. Тэгээд баруун талд нөх юм бас манай одоо Өвөр Монголын төр засгийн төр жагын засгийн ажил гэж ингэж гарч ирсэн. Одоо ер нь Монгол Улс дараа нэгтэн орох, Монгол Улс дараа нэгтэн орохын талаар одоо их ажиллаг явуулж байгаа юм. Тэгээд хүмүүс ирж байгаа нь Улаанбаатарт одоо ирээд ингээд Монгол Улсын тэргүүнтэй тэгээд хорлогын чавалсантай бас одоо энэ үүрэгтлээ санал бодлоо ингээд төвшүүлж байгаа юм. Тэгээд одоо ер нь тэгээд сүл тэр нь тэгж байгаа сүлдээ одоо тусгай тогтол нь мэйл олч таагүй харамсалтай. Энэ одоо жоохон таны бодлоор одоо юмнес бол. Өвөр Монголчуудын тасгаар тогтол чадаагүй юм бол хүмүүсд янз болгоноор ярьдаг л да. Тэр нэг бол хүмүүс бол одоо Өвөр Монголчууд шууд дөрвөө. Өвөр Монголчууд бол одоо олчхор. Өвөр Монголчууд бол одоо түүхэн ад жавшааныг атхан авч чадсан гоо. Бүр чаашгүй юм Өвөр Монголчууд бол тасгаар тогтол дөрвөө. Чимээ одоо эсвэл хятад талтай өлегтэй гэж гэх мэт өртлөө хэлдэг. Энэ бол бүр нэг эндүр байсан ба. Өвөр Монголчууд тухайн үед энэ 11 болоод 42 оны одоо тусгаар тогтнох боломж аа нэг алдсан энэ учир явдлаа бол Өвөр Монголчуудын өөрийнх нь асуудал биш. Энэ бол нэг талаас хамгийн чухал нэг шалтгаан бол энэ газаржийн асуудал байсан. Газаржийн одоо улс төрд нөлөөлөх гэж мандаг хэлдэг байгаа. Энэ бол улс төрийн газаржий гэж ялдаг тийм. Энэ бол одоо жио политик тийм. Энэ асуудал байдаг. Юу гэхээр энэ бид бол одоо энэ хятад одоо хуучнаар 11 онд бол мат ч юм бас. Монголчууд тасгаар тогтнож байгаа. Тийм учраас ар хэсэг нь чадсан. Хэрвээ бид тийм биш Оросоос салж гарч ирэх байсан бэл мэдээж арийн хэсэг нь тэнд үлдэнэ. Тийм ээ. Зүгээр нэг амьдралын одоо нэг ухаанаар хэлэхэд бид мал ингээд гарах гэдэг бол сүсийг бол элэгнээс нь салгаж авдаг. Тийм тийм. Тэгэхэд өвгөөдөр сүс хавчдаг. Нэг хэсэг нь элэгнээр наалчдаг. Энэ одоо зүгээр л ингээд явсан шүү дээ. Тийм. Хятад гэдэг тэр том гүр нь Монголыг аргагүйгээр ирэхэд тусгаар тогтнохэд бас нэг хэсэг нь авч үлдэнэ. Тийм. Тийм. Энэ бол ийм л яс байсан. Нэг талаас. Үнэхээр энэ өвөр монголчууд бол хаттай дэндүү хайрхан. Тэгээд их дээр үе сатууд ороод сойшилсан учраас одоо манжин шин бодлог гэдэг нь үндэн бол ар монголд бол их маш чухал явагдсан шүү дээ. Манжин шин бодлог нь 1906 онд гарангуут нь өвөр монголд бол үнэхээр их өрчтэй явагдсан. Их хайрхан ус учраас чагаан харми даваад л орж ирээд өвөр монголд ороод шүү. Тийм учраас өвөр монголчууд бол 11 он тусгаар тогтнохд бол үнэхээр их байдал хүнд байсан. Тэгээд энэ бол нэг асуудал. Хоёр дэх нь бол одоо энэ том гүрэн гэж одоо баг үндэсний тусгаар тогтно. Улс төрийн шийдлийг шат мөрөлдөг элемент байна шүү дээ. Тийм үү. 45 он гэхдээ яалтын хурлаар нь одоо 3-ын төр уулж одоо нэг шат хатуу тогссон байгаа. Тэр нь юу гэхэд нэгд бол Орос ч үлдвэл манж оруу чирэг оруулна. Эндний нөхч нь бол Монгол улсын одоо хуучин халах ар Монголын тусгаар тогтны батлна. Өөрөөр хэлбэл юу гэсэн үг вэ? Өвөр Монголыг арих гэсэн. Өвөр Монголын хэвэн байх гэсэн үг тийм. Тэрнээс гадна бас нэг юм ажиглаж байгаа. Юу гэхэд энэ бол яг үнэхээр өвөр монголчууд өнөөдөр энэ хэмжээнд хятадын колоничд үлдсэн юм. Японочд үл их үйлдэл гаргасан. Их маш их муугар нөлөөсөн. Энийг бол одоо жишээ нь оноос чохтой бол номдоо бас бичсэн байна. Би бол бас их олон одоо бас нэг 5 жилийн өмн ч юм уу. Нэг ярилцлагадаа бас бичижсэн. Энэ BM-дээс ярилцлагадаа бас бичижсэн. Энэ Орос болоод Японы хооронд бол нэг нууц гэрэ гэж байдаг. Гурав сингэрэгс гадна. Тэр нууц гэрэд юу гэж хэлсэн гэхээр нь бол Өвөр Монголыг бол Японы хяналтд байлгав. Орос Ар Монголыг бол Оросын хяналтд байлгав. Хүчний хөрөнгө байлгав. Энэ хоёрын хооронд бол хальчин бай бай энэ өнтгөө халдаж болох уу гэсэн. Энэ гэрэ бол яг үнэн хэрэгт дээд дуустал 45 онд хүртэл мөрдөгсөн байхгүй. Нэг л үгээр хэлбэл Өвөр Монголчуудын талаар Оросууд бол юу ч хэлэхээс Эхлээд Жавал Японы ашиг тусыг харгалж бодох хэрэгтэй байсан. Тийм учраас тэд бол Өвөр Монголыг авъя гэж явахдаа дуугарч чадахгүй байсан. Тэгээд тухайн үеийн одоо Оросын төрийн тэргүнд бол гүрч хүн байсан шүү дээ. Сталин. Сталин өөрөө бол гүрч хүн учраас гүрч гэдэг ардтан бол хамгийн түрүү Монголын одоо энэ талхалтд очирж исэн. Ийм ардтан шүү. Иймээс Монголыг аюу сайн мэддэг. Тэгээд тэр хүн бол энэ Дорндис одоо Азиг их мэддэг. Ийм учраас Японы ус их содлсон хүн байлаа. Тэгээд тэр юу гэсэн тухайн үед хэлжсэн байлаа. Тэгээд энэ одоо Японыг бид дээр дараа одоо яасан ч хамаагүй японочд 20 жилийн дараа ингэж босон шүү. Энэ ард түмэн бол ийм л ард түмэн юм шүү гэж хэлжсэн байл. Ийм учраас тухайн үед бол Оросын ашиг тусын төлөө бол Жавал жирэг ус гаргах ёстой байсан. Тэгээд тэр жирэг ус нь бол Монгол ус байсан.
Жирэг бүс гэдэг бол зөвхөн одоо хүнийг халахлах гэснээс биш. Монгол улсын төлөө, монголчуудын ашиг тусын төлөө биш. Тэр нь юу гэсэн үг вэ? Монголын том эжилт хөрний байгуулах гэдэг төсөх үү? Монголын элэг бүтэн байлгах гэдэг төсөх үү? Тэр нь тэдний ашиг тусдыг нийцхөө гэсэн. Тэгээд бас Монголын одоо ийм том гүрэн гар гэдгийг бол хятад ч усгүй орсч үзтгүү. Эдвард дэлхийд дээр байх том гүрнүүд төсөхөө. Ягаад гэвэл 13 дугаар зууны тэр их мандаг одоо манай сэтгэжсэн тэр дэлхийг чичлүүлжсэн тэр одоо юу гэл хүмүүсийн сэтгэлд байсаа шүү дээ. Тим учраас нь одоо өнөртөгч хамаагүй. Энэ Азийн том гүрнүүд ч бүр одоо мэдж байгаа шүү дээ. Тим учраас хэрвээ өвөр Монголыг нийлүүлч чаашаа асуудал зөхөгдөн. Жонгор хаант улсын одоо өмч болсон өнөөдөр Тэнгэр уулын ар өвөр ойртууд тийм ба тухайн үе одоо халах орын кей хажгарт ороогүй монголоос дараагүй тэр эрдүүд яах вэ? Хөхнөрийн дээд монголчууд яах вэ? Ингээд бүх асуудал зөвдөн. Ийм учраас тухайн үед бол том гүрнүүд үлж яа. Монгол улсын монголын асуудал нь болж хүм одоо энэ халах ар монголоор ингээд. Тэгээд бас 45 онд Япон тэгээд одоо ер нь ялгатаад дайны ялгатаад ингээд очиад гарахаар нь одоо өвөр монголыг тэгээд хайчих. Инклер нь хятад ирээд мэдээж одоо юм гэсэн. Ингээд ирээд яг тийм очисон. Инклер бол ер нь Японы харилцаалгын их байгаа. Энийг л ер нь төвхөнд одоо бид нэр өвөр монголчуудын өвөр монголын төвхийг хамгийн их мөнөөснөөр одоо Японы энийг ярьж байгаа. Бүр хятадас илүү тийм очиас ингээд одоо оноос жогтхой бол тодорхойлсон байж байна. Өвөр монголууд бол ганцхан хятадын хамгийн нор биш. Ламнор биш харин Япон болоод хэдний хамтын голомны юм ер нь тэгээд их мэдээж ихлэнгүүд бол Японы тэгээд Японд чадах болохоор гараад ирсэн болохоор тэгээд хятад бол бэлэн дээр ингээд бол тэгээд ани өөр Монголыг холоочилсан гэсэн энэ тал дээр өөрөндөхөөр өнөсөн чадхаа бол тодорхой тийм бичсэн байж гээсэн. Өөр монголчуудын энэ тусгаар тогтлын төлөө тэмцсэн одоо энэ тэмцэл гэдэг бол энэ тусдаа томоохон түүхий хэсэг том сэдв. Би энэ талаар одоо бас Монгол улстай хэ би нэмэх хүмүүс одоо түүхийн энэ доктор зэрэг хамглах уу гэж бас хүсэл тавьжсэн миний найзууд. Тэгээ би хэлжсэн нэг үе эсвэл би энэ сэдвээр хамглах мөн гэж. Ягаад гэвэл энэ өөр монголчуудын өнөөдөр манай одоо алингуя өнөөдөр одоо ойр төгдүүд баян штаж юм. Ойгорчууд одоо тариарс тоо ч юм уу тийм ээ. Одоо хаттин талаас илүү тариарс тоо гэдэг. Ойгорчуудаас живсэх төчөөр тэмчиж байна. Ийм байдал харагдаж байна. Жийн мэдээлэл хөдөлтэй үнтэй байж болно. Өвөр монголчууд бол юу ч хийхгүй юм шиг ингээд өмсөд үждэг. Энэ бол их буруу байсан даа. Яагаад вэ? Өвөр монголчууд бол тасгаар тогтлынхаа төлөө живсэх төвчээр тэмчих ийм тэмчиж болох үе шатнд бол тасралтгүй нэг өдөрч амраагүй тэмцсэн. Одоо жишээ нь тухайн үед өвөр монголд бол их олон одоо живсэх тослог гарч ирсэн. Одоо тэр хангнын оронд байлж ирсэн, тэр ордсын банкнд байлж ирсэн, одоо манай тэр одоо чагаа харьны дараа тэрээр байлж ирсэн. Тэгээд тэнд одоо байлдаад бүр элэгдаад одоо мандаг харч хэрэг хаддын одоо том гүрэнд элэгдаад нэг бүлэг нь одоо хойшоо ухарч ороод за одоо өвөр монгол ийм боломжгүй юм чинь бид ар монгол монгол улсаныг одоо хамтын хүчээр байгуулъя гэсэн одоо ингэж очсон. Одоо ингэж очсноос дараа одоо монголын төр засагт маш алдартай өнөөдөр хүртэл хүмүүс нэрийг мэддэг нь тогтог тайж байна. Тогтог тайж бол одоо яг Монгол улс тасгаар тогтнож байсан тэр тунхлаа жаргалж байсан үед Монгол улс төрж очсон гэж байна шүү дээ. Дотоод яамны орлох сав байсан. За тэгвэл Хайсан гүн байна. Хайсан гүн бол угаасаа бүр өрт очсон. Одоо Оросоос тосломж гарахаар явахд дөрөвхөн хүн явахд нэг нь байсан. Тий. За тэгээд Богдын талаас хэлвэл бас тийм тэр бол нийт Монголын төлөөлөл гэж сонгож явуулж ирсэн юм шиг байна. Тий. За тэгвэл одоо Самьяа биш вэ? Самьяа гэсэн. Одоо хамгийн түрүүнд Богдын чөлөөлөх, Баруун Монголын чөлөөлөхтэй энд одоо тест төсмөлөөр явж ирсэн, орлого төсмөлөөр. Тэгвэл одоо Бааж ав байна. Одоо ингээд хэлвэл Дамдан Сэрэн байна, Бангабаатар Дамдан Сэрэн. Эдгээр хүмүүс бол өндөө өвөр Монголд одоо өвөр Монголын төлөө чөлөөлөхийн төлөө тэмцээд хамгийн сүүлд нь одоо шахагдаад, чирэг нь ингээд чавдаад, ингээд дийлэгдэд ухарч авсан хэрэг шүү дээ. Тэгэхээр энэ өвөр Монголын тасгаар тогтлын төлөө тэмцэж яасан гэдэг бол энэ үнэн төгс юм аа. Тэгээд өнөөдрийн хавьд бол өвөр монголчууд харин өөр нэг тэмцлийн аргыг сонгосон байна. Тэр нь юу гэх нь хүчрэх юм бас. Ягаад гэвэл өнөөдөр бол яаж хийсэн ч хүн төрөлхтөн бол 21 дугаар зоонд орсон.